Хууль бол их сайн хууль, их зөв хийх зүйл. Тэгвэл гүшүүд нь муу ажилласан биш үү? Хууль нь сайн байлаа гэхдээ гүшүүд нь муу ажилласан гэж үзэж болохгүй өдөр. Үндэсний зөвлөлтөөр бол мэдээч үндэс бодлын зөрүүтэй гүшүүд бол байгаа тийм ээ. Үндэс бодлын зөрүүтэй энийг бол бас буруутгах болохгүй. Үндэсний зөвлөлийн 15 гүшүүн 15 удаа зөв буруу гэж яваад л өнөө хайрцаг нөгөө олон ургалч юм чинь байхгүй харагдахгүй болно шүү дээ. Тэгэхээр миний одоо та бүхэндээ санал нэгж байгаа нэг юм бол үндэсний зүйлийн одоо зарим гишүүдийн чадамжийн асуудал байдаг. Үндэсний зүйлийн зарим гишүүдийн ёс зүйн асуудал байдаг. Хоёрт хуулийг одоо үндэсний зүйлийн гишүүд маань яг тас ойлгож юу те өөрийнхөө ойлгомжийн хэмжээгээр тэр хуулийг хэрэгжүүлэх юм дээр санал зөрөөд байдаг. Одоо хуулийг яаж ойлгосон байна те? Янз бүрээр одоо ийм нөхцөл байдал орж байгаа байдлыг эсэргүүцсэн эсрүүлэх арга хэмжээнд явна. Энэ бол зөвхөн хамт олонны асуудал биш. Одоо бол хамт олонны баг энэ байгуулгын эрхийг авах гэж гойж ярьж байгаа. Хамт олонны асуудал биш. Монгол улсын нийгмийн өмнө хариуцлага хүлээх мэдээллийн хамгийн өргөн мэдээллийн хэрэгслийг хараат бус байлгах энэ нөхцөл байдлыг бүрдүүлэхгүй байгаа. Энэ удирдлагууд, энэ дотор нь байж байгаа жижиг элемент, механизм, бактериуд, паразитуудыг бид нэр одоо ийм маягаар эсэргүүцгээс хойр арахгүй. Өөрөөр хэлбэл захиргаа үнсийн зөв шийдвэр гаргахгүй байна. Ахмад үерүүгэн гар буугаар буудвал ирээдүйн үе чинь өөрөө чи их буугаар буудна гэж. Тэгэхээр би энэ зөвхөн жижигхэн баримт хэлэнэ. Орох провскны асуудал би зүгээр үүдэн дээр миний хэд хоног өмнө орох провск үтсэн чиний нэнт жамцын гар өсөхгүй нэгэл шууд миний провскийг үүднээс эргэлж урч хаяал улаан хатас юу хоёр зург хоёр өгцөө. Гэтэл дэрэгдсэн нэг манайхны үзэгчтэл юм байл л дээ. Намайг мэддэг. Угүй одоо энэ амсламагийн профскиг урддаг чинь одоо ямар амт ингэ гэдэг ингээ намайг өмөөрсөн. Угүй би тэнд юу хийх вэ? Ер нь паникт орцсон. Тэгэхээр би энд хагас зуун жил ажилласан. А хэрвээ мэрэгжлийн бишгэд намайг хэлэх эрхгүй байх би бас мэрэгжлийн сургуулийн ломнос их сургуулийн радио телевизийн сэтгүүлчээр төгсөөд ирсэн ийм ухаантай хүн. Тэгэхээр одоо нин жамцаар одоо орох гарахаа заалгамгүй байна. Гэтэл манай хүний нөөцийн заг цэр маань 3 4 удаа гоож амсламаагыг н хаалгаар оруулагсан. Гэхдээ тэр хүн яахаа энүүгээр орж. Тэрний гавьят маявт одоо ямар хамаа байсан гэх хана. Ер нь яахаар энэ хаалгаар амсламаагаа гүйгээд байдгийг. Гэхдээ би саяхан одоо хөрөг найруулла хийгээл эфирт өгсөн шүү дээ.